Монголын мөнгөний төрөөс барих мөнгөний бодлого нь мөнгө хүлэгтийн бодлого болчоод байна. Өнөөдөр Монгол орн тэр чигээрээ мөнгө хүлэгчдийн диваажин болчоод байгаа. Жишээ нь та нар ингээд ард иргэдийн зээл үндсэндээ нийт зээлийн өсөлтийн 22.3% нь иргэдийн зээл байгаа. Бизнесийн зээл нь 9.2%. Тэгэхээр өнөөдөр мөнгө хүлэгчдийн эзэн засаг болчоод байна. Энийг яаж зогсоох вэ? Экспортыг дэмжсэн зээлээ хизээ өгөх үү? Импортыг орсон зээлээ хизээ өгөх үү? Ингээд ард иргэдийн мөнгө хүлэлтийг одоо вампир гэж хэлээд байгаа шүү дээ. Герман эдийн засагч. Монголын мөнгөний бодлого бол вампир. Өөрөө юу ч хийхгүйгээр хүмүүсийн хөс цусыг сорж амдирж байвал вампира гэдэг шиг ийм байдал үүсчихэд байна. Өнөөдөр банкны системийн цэвэр ашиг нь 24 оны 2 дугаар улиралд 909 тэрбум төгрөг болчоод нэг их найд. Энэ бодлого хизээ өөрчлөгдөх вэ? Нэгдүгürt миний асуулт. Мөнгө хүлтийн эдийн засаг маань цаад утгаараа та нар одоо энэ дээр бол инфляцийг бууруулнаа л гэж яриад байгаа. Иргэдийн худалдан авах чадварыг хамгаалнаа л гэж яриад байгаа. Туйлын зорилгоо. Уггүй та нар боддоо 100 төгрөгийг Монгол банкны буйнаар ард түмэн 120-аас 150 төгрөгөөр худалдаж авчин. Тэгэхээр ард иргэд 100 төгрөгийг 130 төгрөгөөр худалдаж аваад тэр борцог талах хийж байгаа бүх бүтээгдэхүүндээ шингээ зарна. Яаж инфляц 5% төрөх үү? Яаж инфляц 1 орond байх үү? Миний 2 дугаар асуулт. Энэ ямар боломж байх үү? Толгой дараалан бүгд зээлтэй. 100 төгрөгийг 124 төгрөгөөр худалдаж аваад хийж байгаа талах борцог болгондоо 24 төгрөг нэмт зарна. Яаж инфляц 1 орond доонд байх үү? Тайлбар л да. Ийм мөнгө хүлтийн бодлого хизээ дуусах вэ? Хизээ зогсох вэ? Энэ аимшигтай сэтгэл өвдмөр байдал зөв ширэн дугуй номон дээр байгаа шүү. Нэн шин түүх гэдэг номон дээр. Манжи үеийн мөнгө хүлэлт 22.3% байсан. Тэгвэл мөнгө хүлэлтээс болж ардын хувьсгал гарсан шүү. Ардын нам сүүлийн 8 жил толгойлготоо мөнгө хүлэгчдийн диваажин болгочихлоо. Та нарын хариулт бол их үсвэрийн зардал их байна гэж байгаа. Хадгаламж эзэмшигчд зүгтчихэд байгаа. Монголоос өөр хаашаа зүгтэх гээд байгаа? Африк руу юм уу? Цаач одоо хадгаламжийн хүү зарим Японд бол хасгатай байна шүү дээ. Энэ хариултаа дахиж өгөхгүй байл гээд арай. Ганбатар гишүүнтэй бид нэр тэр зээлийн хүү бол өндөр байгаа гэдгийг бол бүрэн санал нэг. За энийг бол ер нь Монголын энэ банк санхүүгийн систем, Монгол улсын засгийн газар их хурл бүгд ер нь бол энэ яа зээлийн хүүг буруулах вэ гэдэг юмыг маш олон жил ярьж байгаа боловч төдийлөн үр дүнд бол хүрэхгүй байгаа. За ковидын өмнө бол нилээд амжилт бол гарсан. Өөрөөр хэлэх юм бол 20% байсан, дунджаар 20% байсан зээлийн хүү бол 13% болж бол 19 оны байдлаар 13 болж бол 12.3% болж бол 19 оны байдлаар бол буурсан. За гисэн хэдий боловч энэ ковидын дараа ковидос улбалаад бол эргээд зээлийн хүүгээ бол бид нэр дэшин одоогийн 16-17% л бол ингээд алдсан байгаа. За энэ дээр бол нөлөөсөн олон хүчин зүйл байгаа. Жишээлх юм бол гаднаас авж байгаа санхүүжилтийн хэмжээ нөгөө гадаад зах зээл дээр 0-1-ийн хооронд байсан долларын суурь хүү бол 5-6% болж өссөн нь бол шууд нөлөөсөн. Дээрээс нь инфляцийн нэмэгдсэнтэй холбоотойгоор бодлогын хүү 6% байж байгаад 13% болж бол нэмэгдсэн. За энэ зүйлүүд бол ингээд зээлийн хүн дээр бол ингэж ирж тусглаа олоод байгаа. За нөгөө талаас инфляцийг ингээд тогтвортойгоор ингээд цааш нь бууруулахын тулд инфляцийг бууруулах нь бол өөрөө эргээд иргэдийн бодит орлогыг хамгаалах, за дээрэс нь бизнесийн тогтвортой орчныг бүрдүүлэх, улмаар энэ цаашаа зээлийн хүү ингэж тогтвортой буурах юм хамгийн суур нөхцөл бол болно гэж үзэж байгаа. Тэгээ энэ утгаараа ер нь бол энэ дэлхийн санхүүгийн зах зээл дээр бүхий л улс орнууд энэ инфляцийг бууруулах энэ ажлыг бол төв банкнд үүрэг болгож бол өгдөг. За энэний жишгээр ч гэсэн Монгол банк бол энэ инфляцийг цаашдаа бүр 5% бууруулж ирэх гэсэн ийм зорилтыг ингэж оруулж ирж байгаа. За тэгээд үүнээс гадна бас төрийн тэнцлийн тусгал болсон энэ валютын ханшийн хилбэлцлийг бол багасгах нь өөрөө бас энэ инфляцийг цааш нь бууруулах, улмаар зээлийн хүүг бууруулах юм суур нөхцөл болно гэж үзэж байгаа. За харамсалтай нь бол валютын ханш Монгол улсын эдийн засгийн хувьд бол төлбөрийн тэнцэл буюу одоо нөгөө нийт хөрөнгө оруулалтын бодлого, экспорт импортын харьцаа энэ бүх юмнаас бол ингэж хамаарч бол өөрчлөгдөд байгаа. За нөгөө талд нь ахаад энэ зээлийн хүүг цааш нь бууруулахын тулд энэ үндсэн чиглэл дээр хэд хэдэн зорилтууд бол тусгагдсан байгаа. Нэгдүгээрт нь бол энэ мөнгө хүлээлтийн тухай буюу энэ санхүүгийн хэрэглэгчийн эрх ашигийг хамгаалах тухай
зарим төрлийн зээлүүд дээр одоо энэ санхүүгийн систем зээлийн хүний хязгаар тогтоох тухай асуудлыг бол үндсэн чиглэл тусгаж оруулж ирсэн байгаа. За жижиг дунд бизнесийн энэ санхүүчлэлтийн хүрт хэмжээг нэмэгдүүлэх зорилгоор барьцаа хөрөнгө одоо үл хөдлөх хөрөнгө шаардахгүйгээр борлуулалтынхаа гэрээг бизнесийнхаа гэрээг барьцаалаад зээл авдаг энэ тогтолцоог бүрдүүлэхийн тулд нийлүүлэлтийн сүлжээний санхүүчлэлтийг бол бий болгоно гэд энэ зорилтыг оруулж ирсэн. Энэний хүрээнд Монгол банкнаас арилжааны банкуудад гэрээгээ барьцаалсан зээлдэгч нар дээр үл хөдлөх хөрөнгө нэмж барьцаалбар байдлаар шаардахгүй байх ийм журмын зохицуулалтыг хийж өгсөн байгаа. За дараагийн 5 дахь зүйл бол энэ чанаргүй зээлийг хурдан шуурхаа барагдуулах тухай ийм асуудлыг бас зорилт болгож оруулж ирсэн. Төрүүн сайн зөрөг гишүүн бол энийг бас нэлээд маш тодорхой хөндсөн шүүхэн шийдвэр гүйцэтгэлтэй холбоотойгоор чанаргүй зээлийг барьцаа хөрөнгөөр үүргийн гүйцэтгэлийг нь хангуулахад тэр 4-өөс 8 жил зарцуулаад байгаа хугацааг богиносгох энэтэй холбоотойгоор банкны балансн дээр байгаа тэр чанаргүй зээлийн эрсдлийн сантай холбоотой зардлуудыг бууруулж өгөх ийм одоо зүйлүүдийг бас энэ жилийн үндсэн чиглэлээр бол тусгаж оруулж ирсэн байгаа. Тэгэхээр энэ 4-5 энэ макро болон санхүүгийн зах зээлийн хөгжилтэй холбоотой зохицуулалттай холбоотой энэ арга хэмжээнүүд бол Жохон юм уншихгүй шууд шууд хариулт явуул та. Миний асуултыг тодорхой байгаа шүү дээ. Өнөөдөр мөнгө хүлээлтийн бодлого яваад байна. Ард иргэдийн зээл одоо мөнгө ард иргэдэд мөнгө хүлж байгаа явдал бол 100 төгрөгийг та нар 120-оос 150 төгрөгөөр зарж байгаа. Мөнгийг ийм үнэтэй зарж байгаа хүлэгчдийн буйнаар жилийн цэвэр ашиг нь банкнуудынх 909 тэрбум төгрөг болцсон. А энэ бодлогон дээр одоо яаж экспорто дэмжих үү? Яаж импортыг оролцсон бодлого барих уу? Ямар барих уу? Та нарын чи ярьж байгаа юм бол банк мөнгө хүлэгчдийн төлөөллийн байгууллагч хэл барьцааг нь яаж хураах уу? Яаж баталгаатай хурдан шүүхэр Ерөнхийдөө бодлогын хүүгээ буулгаад мөнгөний бодлогын төлөвийг ингээд баг зэрэг сулруулад явж байгаа энэ тохиол бол өөрөө зээлийн хүүн дээр зах зээл дээр байгаа хадгаламжийн хүү, хүүсвэрийн хүү, зээлийн хүү бусад бүхэл банкны санхүүгийн зуучлалын бүтээгдэхүүн үйлчлэгэн дээр бол нөлөөлнө гэж төв банкны зүгээс харж байгаа. Тэр утгаараа бол одоо энэ бодлогын хүүний үр дүн бол эх оны одоо ингээд манай бодлогын шийдвэр бол ерөөхдөө 9 сараас 1 жилийн дараа үр дүн гардаг учраас дараа жил бол одоо өдөө үед бол зээлийн хүү энэ бодлогын хүүний нөлөөгөр бол тодорхой хэмжээнд буураад ирнэ. Тэрэн дээр бол Монгол банк бол итгэлтэй байгаа.